За сайн байна уу? Холонгийн мэрэг энэ тань цогт тавтаа мэрлэн үү. За өнөөдөр утгуу тань тохиолдох сайн зүйл юу вэ гэсэн ийм утгатай болоо мэрэг хий гэж бодож байна. Та сайн харж байгаас тэгэл чин татгатаад байгаа карда сонгороо 1 2 3 гэсэн. Одоо ийм дараалал сонгоё. А мөн жижигт нь бол нэг талархал илэрхийлэх гэж бодож байна. Одоо YouTube-ийн супер танксаар одоо дандаа надаа одоо хандуу өгдөг тулгын продо ёо дахин баярлаа гэж хэлээ. Тэгээ дахиад асан ханд орж ирсэн байна. А мөн одоо дансаар ууган заяа мөнх чаргал баярлаа хөрхнөө гэдэг нь тий одоо тийм утган дээр нь тийм үг гэсэн. Одоо ууган заяа мөнх чаргал да маш их баярлаа тий. А мөн нэрээ бичээгүй wishing you happiness and health гэж англиар бичсэн. Одоо ханд өгсөн үндэ бол бас маш их баярлаа ингээд одоо надад хэнд өгсөн хүмүүстээ аз жаргал сайн сайхан аз хэмээр амжилт бүтээлийн одоо дээдийг хүсэн ерөөж байна. За ингээд мэрэглүүгөө оръё. За ойр талд харуулсан дээр юм болоо. За нэгдүгээр карт ийм зурагтай байна. Нэгдүгээр карт, хоёрдугаар карт ийм зурагтай. Гуравдугаар карт мэн зурагтай. Одоо таны сэтгэл чинь таарж байгаа картаас сонгороо. За ингээд хамгийн ихний 1-р карт сонгосны мэргэ эхлэе. Удахгүй танд одоо тохиолдох сайн зүйл юу вэ гэсэн юм тамир хийж байгаа. За юу ч гэсэн эхлээд таны одоогийн байдал чинь одоо ямархуу байдалтай байна гэдгийг чинь за нэгдэцээ. Дон. За одоо удахгүй шүүчлэр. Одоо ямархан айдалтай нэг хэлэр зэрэг. Чи ямар нэгэн эрэгтэй хүн гэж л хэлэхэд ямар нэгэн болохгүй зүйл дээр ч юм уу эсвэл ямар нэгэн зүйлийг одоо замбрааг байсан зүйл ч юм уу тийм зүйл дээр одоо таслан зогсоогоод за яг ингэ гэдэг чинь таслан зогсоогоод нэгэн шийдвэр гаргаж байгаа юм байдалтай. Шийдэр гараад тэрийг одоо үлдэл болох гэж байгаа ч юм шиг тий. Шийдэр гарах чинь эсвэл одоо таны амьдралд яг одоо ямар нийгмийн байр суурьтай дээрх мэдлэлтэй ч юм шиг ийм эрэгтэй хүний одоо шийдэр айгу тий нөлөөлж ийн гэсэн ийм карт байна. Тий. Эсвэл та ямар нэгэн одоо замбраагүй ч юм уу ямар нэгэн тийм юу ямар нэгэн одоо болохгүй болсон юм дээр за ерөөсөө ингийгээд тий. Шийдэр гаргаад одоо тэрийг одоо биелүүлэх гэж байгаа ч юм шиг эсвэл тийм эрэгтэй хүний шийдвэр тийм шийдэр таны амьдралд чи их нөлөөлөд байна гэсэн ийм карт энэ тийм аз тийм за одоо юу ном ясны дагуу юм байна за одоо ингийг гэдэг ч юм уу ямар нэг айгу чухал шийдэр гаргаад таны амьдралд чинь айгүйх нөлөөлөд байна гэсэн юм карт энэ. За тэгчээд тэгээ энэ картаар харах юм бол тий яг одоогийн байдал болохоор энэ зоос доо шаарц мэн. Тэгэхээр мөнгө санхүү дээр жоохон тогтургүй те байсан юм шиг урт хугацаанд байсан одоо урт хугацаанд байсан харилцаа ингээд нэг тий алдарсан одоо эвдэрж байгаа юм шиг те эсвэл нэг бэлтгэлгүй болгоомжгүй байснаас нэлээд одоо яа нэг ханагддаг ч юм уу гэж юм сандралд орж байгаа ч юм шиг иймэрхүү карт нь ямар нэг юм алдагдах гэдэг юм шиг тий. Тий санхүү дээр тогтургүй байдлыг хэлж яаж магадгүй эсвэл ямар нэг урт хугацаанд ингээд одоо танд байсан нэг юм алдагдах гэдэг юм шиг юм байдалтай байна. За тэгээд одоогийн байдал дээр тийм бас тий. Та одоо айгу ядарсан одоо айгу тий айгу олон асуудал ч юм олон зүйлийг ингээд өөрсөндөө одоо ёо энийг яаж ишнэ авч гарна гэл тий. Тэгээ яаж одоо цаашны нэг яах юм бэ гэл айгу олон асуудал өөрсөндөө ингээд ганцаараа зүтгэдэг юм. Ийм карт энэ. Тий таны одоогийн байдал. А тэгээд ер нь бол ингээд хараа чи юу болгоомж гэдэг картахгүй юу? Тий. Болгоомж та байх байсан болоо эсвэл болгоомжтой байх үе юм болоо тийм ямар ч зэнийг өөр өөртөө нөхцөл байдал тохирлоо сонсороо тийм
Тэгээ энэ дээр ингээд аягүй том уул гарцсан. Тийм. Таны зорилго хүсэл чинь жоохон тий одоо тэр тэнд аягүй өндөртэй байгаа ч юм шиг. А муу одоо аягүй тий жоохон одоохондоо жоохон аягүй тийм аягүй хэцүү өндөр тий саадтай юм шиг санагдчихж магадгүй. Тийм. За таны одоогийн байдал нь юм өрхөө тий энэ дээр одоогийн байдлаар бас ингээд юм сар гарсан ба тэгэхээр яг романтик тийм юм их ч бас илэрхийлдэг. Гэхдээ ингээ харахад их романтик юм мэдрэхгүй аа үз тэ. Энэ хүн ингээд нэг баярлаагүй царай аа үз тэ. Тэгэхээр зэрэг одоо жоохон тийм одоо байдлын байгуулгаар нэлээд төвшөөртэй жоохон санаа зовлт байж магадгүй юм байна. Тэгээ одоо цааш ингээд цааштай юм ингээд яагаад багхгүй. Одоо мөрөөдөд гэдэг юм хараад цааштай одоо яах вэ гэлтэй. За нэг таны одоогийн байдал чинь нэг юмрхүү байдал тань. Чуй болгоомж гэж аахгүй нь. Тэг юм нэг юм болгоомжтай ах үуч юм шиг. За ингээд одоо танд тун тэ удахгүй тохиолдох ай тохиолдох сайн зүйл юу вэ? За нэг дэцээ. Тун. Тун удахгүй тохиолдох сайн зүйл юу вэ гэсэн чинь юу гарсан байна? Халуун ам бүлээрээ те өр хөөхөд те ер нь гээд бүх зүрх сэтгэл нэг хүмүүстэйгээ нилэн те уулзах татн байх хамтдаа байх ингээд те тим маш ингээд уур амьсгал сайхан хүмүүстэйгээ маш одоо сайхан сая өнгөрөх те хүүхдүүд аваад хүүхдүүдтэйгээ ч юм уу ээжтэйгээ ч юм уу те ингээд тий тэгэд ямар нэгэн баяр тэмдэглэх би яд ажиллаж байгаа нь тэгэхээр энэ хоёр хундгаарсан багт. Тийм тэгэхээр нэг тийм төсмөрлө хөөхтөд байгаа ч тийм ада утахгүй хөөхтмээр болох гэж байгаа гэж юм болов ямар ч юм тийм ямар нэгэн халуун ам бүлээрээ одоо таны зүрх сэтгэл чинь одоо нэгддэг тийм хүмүүстэй гэж байгаа байхгүй тийм хүмүүстэй та утахгүй уулзах гоё баярлах нэг айгүй гоё цаг мөчийг өнгөрөх нэ ийм зүйл сайн зүйл болох юм байна амун одоо амуу одоо таны сэтгэл дүүрэх одоо хүсэл сэтгэлээр одоо бэлхэх ямар ч юм сэтгэл чинь айгүй гоё болно гэнэ бүр ингээд бүр дүүрээд гоё өө болчлоос тийм гоё гэлтэй тийм сэтгэл баясах үйл явдал тийм өөрийнхөө ингээд яг ингээд нөгөө сонирхчаа дуртай зүйлээ олох эсвэл хайр сэтгэл эхлэх одоо юу гэдэг эсвэл хүнд дурлах гэдэг ч юм уу тийм мөрхөөс ямар ч асан сэтгэл чинь баясах те сэтгэл чинь бэлхэх тийм ийм гоё үйл явдал одоо нойр үед болох гээд байна гэсэн ийм картын. Тэгэд энэ нь болохоор зэрэг ямар ч асан одоо ийм зөрөлдөөнтөө байсан ч юм уу те нэг нь аа гэхэл нэг нь бэ гэл те нэлээ ажил үйлс дээр ч юм шиг нэг тийм зөрөлдөөнтөө үйл явдал болж байсан тийм хүмүүстэй хамт байсан ч юм уу скол зөрөлдөөнтөө одоо нөхцөл байдалд байсан мөн одоо юу гэдэг юм нэг зүйлд авь хит автсан те баг тий донцсон шаху те нэг зүйлд те би яг л энэ талаах хэвээр би яг л энэ хүн л гоё гэдэг ч юм уу скол энэ байдал гоо скол энэ газар л амар гоё гэдэг ч юм нэг зүйлд бүр хит автсан донцсон гэх нэлээ одоо гэдэг энэ хүн ч юм уу энэ нөхцөл байдал ч юм энэ газраас л явчвал бүр ингээ болохгүй байгаа ч юм шиг те хитрхи хитгэж нэг тал руу хэлбэл гэж бодож исэн юмнасаа те нэлийн зөрөлдөөнтэй байсан орчин ч юм уу те тим юмнасаа бол таныг удахгүй сална гэв сална гэхүү за тэрийг одоо юу гэдэг хална болно гэд энэ нөгөө хадуур ахгүй тэгэхээр зэр ингээд хусаад хайна одоо юу гэдэг хадаад арилгана гэдэг ч юм уу те арилна гэдэг тий за ямар ч асан тий иймэрхүү гоё үйл явдал болох юм байна тэгтээ хам юм үгүй гоё гэж хэлэхгүй ямар ч танд хэрэггүй нэг тийм төвхтэйс юмнаас ингээд халаа л те болол ингээд хит автаха болол ямар хөзөл болох юм бэ? За тэгэд тэгснээр та болохоор зэрэг ингээд өөрийнхөө замаар явчих жоо юу гэсэнтэй ер нь ал юу гэж хэлмээр энэ. Энэ карт болохоор зэрэг айлгүй зам мөрөө олох ингээд олоод сонгоод өөрөө бүр өөрийнхөө хүч чадлаар хинт ч найдгүй хинт ч жоо өөрийн хүч чадлаар өөрийн зөнгөөрөө тэгээд өөрийн тэнцрээр ингээд явчих жоохоо та. Тийм. Тэгэд аа айлгүй одоо
зам өрөө ингээд та өрөө ингээд бараг сонгоод явна. А мөн энэ дээр болохоор зэрэг тийм ингээд ямар нэгэн зүйлээс төгсөлт хийнэ гэдэг байхгүй. Төгсөлт. Тийм арай баяртай зүйл. Яг сургууль муулаад төгсөж байгаа хүн хүмүүс биш магадгүй л дээ. Мөн эсвэл одоо нэг тийм хит авцсан зүйлээсээ ч юм уу эсвэл ямар нэгэн онцгой болсон зүйлээсээ ингээд сална одоо тэрийгээ дуусгаа одоо дуусгаад сайн таагүйгоо чөлөөт болно гэдэг. Тийм. Нэг зүйлээс төгсөлт хийн гэхдээ тэр нь таны хувьд айгүй тийм. Чөлөөтө болох гоё болох тийм төгсөлт. Хит авцсан зүйлээсээ онцгой болсон ямар нэгэн зүйлээсээ тий. Төгсөлт хийгээд тэгэд өөрийнхөө замыг тий өөрөө сонгоод аюулгүй замаа ингээд сонгоё. Иймэрхүү гоё гоё үйл явдлууд одоо болох нэ таны амьдралд гэж тайлим. За ингээд та одоо энэ сайн зүйл болохын өмнөх одоо шинж тэмдэг. Энэ сайн зүйл болохын өмнөх шинж тэмдэг юу байцаа нэгдэцээ. Хууль гэсэн мэд. Лав. Тийм ямар нэгэн одоо яа ямар нэгэн зүйлд сэтгэлийн хөдлөөр автахгүй яг энэ яг зөв юм уу буруу юм уу гэдэг ч юм уу яг одоо бодит байдал толгуурсан тийм шийдэл гаргах тийм үйл явдал болох тий одоо энэ гоё үйл явдал болох юм а эсвэл одоо шударгаар шүүлгэх тий эсвэл хууль гэж аа ямар нэгэн хуулийн ёсны ямар нэгэн одоо шийдвэр одоо материал гар одоо авах гэдэг ч юм уу эсвэл тийм ямар нэг юм шийдүүлнэ гэдэг байхгүй яг зөв буруу шийдвэл хиймэр хүүл явдал болдог ч юм уу тэсвэл та ямар нэг юм шийдэхтэй тийм хуулийн шийдвэр гарах гэдэг ч юм уу тийм яг өмнө нь болох та одоо энэ сайн зүйл болохын өмнөх болох шинж тэмдэг нь бол энэ юм байна ийм шинж тэмдэг ингээд ямар нэг юм одоо хуулаар шийдүүлдэг ч юм уу эсвэл шударгаар шүүлгэдэг ч юм уу эсвэл та өөрөө ингээд яг ингээд бодит байдал тэнцсэн тийм шийдэр гаргах ч юм уу иймэрхүү үйл явдал болох юм бол тийм одоо энэ сайн зүйлийн одоо өмнөх шинж тэмдэг нэ гэсэн ийм утгатай гарч байгаа гэж бодож байна. За тэгчээд танд одоо таны арсан таасан тэнгэрээс мессеж авъя гэж бодлаа. Бодож байна. За нэгдэцэн. Дан. Реман позитив. Тэний гой карт энэ. Тэгэхээр зэрэг таны арсан таасан тэнгэрүүдээс болохоор зэрэг танд айгүй эрэг байхыг бол зөвлөж гээ надаа. Одоо яг одоо ямар нөхцөл байдалд байгаа. Тийм байсан ч ер нь бол тий сайн ч гэсэн муу ч гэсэн одоо ямар нөхцөл байдал байсан хамаг айгүй хэцүүсэн ч хамаагүй те ер нь ал өөдрөг эерэг байгаараа тий одоо таны мөрөөдөл ч юм уу таны одоо хүсэл зориг одоо биелэхэд одоо таны аз хин хэмрээ ч одоо шугам ингээд одоо удахгүй ингээд дээшлэгч шүү гинэ тий утахгүй дээшлэгч таны аз хэмрээнтэй шугамч утахгүй ингээд өсөлттэй хоёулаа арах гэж байна. Тэгээд ер нь ал өөдрөг өөртөө ихтэйлтэй ингээд хандлахтаа энэ чигээр ингээд те ямар сэтгэл олжсэн те. Айгу хэцүү нөхцөлтэй байсан ч хамаагүй ингээд яг тэр өөдрөг хандлага алдахгүй ингээд авч яваад байх юм бол таны хүсэл мөрөөдөл бол илүү хурдан болоо ойртой шүү. Одоо таны хүсэж байгаа зорж байгаа зүйл чинь илүү хурдан ойртой шүү. А та тэг жоохон өө бүтггүй биш тоо яаны яана гэдэг чим юм амар төгшөөртэй болол айгаалж яхан өөдрөг биш сөргөөр бодоолох юм бол тэр чин танд эргэчээс анс хэмрэн шүү одоо тэр одоо өөдлж байгаа юу та өөр ингээд буулах гээд байгаа хгүй тэгэхээр юу ч алдсан хамаагүй өөдрөг бай гэж хгүй болно бүтэн тий аа тэгэд хадлах юм бол тэ өөртөө ихтгэлтэй өөдрөг хандлагатай байх юм бол таны хүсэл одоо зориг тэ хүсэж байгаа зүйл чинь илүү хурдан ойртой шүү одоо таны та одоо ингээл бодохоор таны хүсэл ингээ биелэхэд айгүй цаг хугацаа хэрэгтэй арай нэг бүр дараа ч юм уу тэ айгүй тийм биелэхэд айгүй хэцүү ч юм уу цаг хугацаа хэрэгтэй ч юм шиг тийм санагдчихэж тийм агдгүй байх а тэгсэн ч гэсэн тийм бишээ та яг өөдрөг байдлаа хадгалж чадах юм бол нэх удахгүй ингээ өөрчлөлт ингээ харагдаад эхэлнэ тийм итгэл найдар одоо битээ алдараа гэсэн ийм гоё мессежийг танд бол
илгээсэн байна. Алтан тасны крод гэсэн. За ингээд өндөрлөе бүх карта гэж тайлбарсан мах гэж бодож байна. Ингээд үнэхээр таарад таалагдсан бол юу лайк тарахаа бити мартаараа. А мөн намайг дэмжих хүсэлтэй одоо сайхан сэтгэлтэй хүмүүс байх юм бол эможи дарах юм бол би бол маш их баярлагдав. Тийм дандаа тэгтээ тэгэхээр зэрэг таны одоо сэтгэлчин баясах одоо дүүрхийг бэлэгдээд одоо тийм зүйл тийм болохыг бэлэгдээд аяга тийм аягатай ингээд цайтай аяга ч юм уу те ийм мессеж скол тийм аяга бичсэн ч олно тийм зүйл эмор дарах юм бол би бол маш их баярлнаа. Тэгээ намайг дэмжиж гэнэ гэсэн үг шүү. А гэхдээ заавал дарах хэрэгтэй гэж өрөөсөө шахаж шаардаж байгаа юм биш. Тийм. Дарах хүсэлтэй хүмүүс авах юм бол. За ингээд одоо өндөрлийн намайг дэмждэг, энэ хүртэл үзсэн, сонирхон үздэг бүх хүмүүстээ маш их баярлаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл. Баяр таа. За ингээд хоёр дахь картыг сонгосон нэмэргийг эхлэе. Одоо удахгүй тань тохиолдох сайн зүйл юу вэ гэсэн юм утгатай хэмээн хийж байгаа. Сайн эхлэвч гэсэн одоо таны одоогийн байдал одоо ямар хөө байдалтай байна вэ гэдгийг. Эдгээр картуудаас харъя заа нэгдэцээ. Дум. За одоогийн байдал. Гэрлэлт, гэр бүл. Тийм гэрлсэн хүн юм болов уу? Гэрлсэн хүн гэр бүл юу нэг удаач хөө гэдэг ч юм уу? Скол одоо гэрлж байгаа ч юм шиг те. Ямар хөө карт энэ? Тэгээ ер нь ингээд хүмүүстэй айгүйх ярилцдаг гэдэг юм одоо таны хувьд яг одоо ер нь communication-тэй харилцаарай айгүй юм чухал байдаг тийм үе ч юм шиг тий. За тэгчээд энэ карт болохоор зэрэг ер нь бол байдал бол улан дажгүй байдал бол тун дажгүй боловч та яг одоо юу гэмдэ яг таны бүр яг ингээд бүр боцноор чинь яг жоохон юмс ингээд явагдахгүй ш магадгүй ерөөхдөө бол аж амьдрал ч юм уу те ингээд байдлыг удажгүй юм шиг мөртлөө бүр яг ингээд одоо нарийн зүйл ингээд бодсон гэдэг ч юм уу те одоо тэрэн дээр чинь нэгсэн яг боцноор чинь явагдахгүй байгаа ч юм шиг одоо жишээ нь та амжилттайгаа айгу дажгүй явж байгаа боловч одоо нэг л одоо сэтгэл дотор чинь баяр төрөхгүй байгаа гэдэг ч юм уу уул нь илүү бүр ийм гоё олчихсэн чи яг ингээд ч өгдөг ч юм уу тий тийм карт уул нь юм гоё яадаг байхгүй тэгтээ та ингэ нэг л тийм одоо дотроо баярлж чадахгүй уул нь хөшөө бүр гоё болох хэрэгтэй байсан гэтэл яагаад юу илээ гэдэг ч юм уу нэг тийм сэтгэл дотор байдал гайгүй байгаадаг чинь сэтгэл дотор нэг л сүртэй одоо тийм баяр төрхгүй байгаа юм шиг тий энэ гэрлэлт гарч байгаа гэрлэлт хойшилсан ч юм уу ямар нэгэн болцоо ч юм уу ямар нэгэн зүйл хойшилсан ч юм уу тийм явдал болсон байж магадгүй заавал гэрлэлт бол биш л тийм ямар нэг амсан амлалтын хүм хайшилсан ч юм уу тийм тэгсэн байж болцсохгүй юм байна. Тэгээд ер нь бол тийм ингээд гайгүй аа та мөртлөө бас нэг тийм шаналлах зүйл байгаа ч юм шиг. Оо одоо өөмсөн замбраагүй байдал одоо жоохон нэг үгээр хэлэх юм бол одоо таны дотор байдал гайгүй аа та мөртлөө сөрөг сэтгэл зүй жоохон байна тийм ямар нэг юм дээр жоохон шаналж байгаа цаана. Гэтэ энэ бол нэг том зүйл ш юм жижиг жижиг тий. Яагаад ингэ дандаа ингэ тат болтгон болоо гэдэг ч юм уу тий нэг тийм бяцхан бол шаналал бол байна. Тэгчээд одоогийн нүхтэй адил болохоор зэр ер нь бол байдлыг аягүй харж байна. Одоо цаартаа одоо миний нэ одоо ер нь бүхцэд адил цаартаа яах нь тий байдлыг харанга хянамгаа тий одоо айгүй одоо үзнэ гэдэг ч юм даа тийм жоохон эргэлзээ бол байна. Энэ яг яах юм бол энэ асуулаад яах гээд байна гэдэг ч юм тий хаашаа хэд эргэх гээд байна гэдэг ч юм уу тий одоо нөхцөл байдал цаарт яах нь уу гэдэг нэлээ хараад байх. Нэлээ нэг тийм сорилтын өмнө эрсэлсэн юм шиг тэмүрхүү байдалтай. Муу одоо таны бас нэг зүйл болохоор жирн ер нь бол айгүй одоогийн байдал дээр гардн гарна гэдэг чинь олон нийттэй айгүй харилцаатай байдаг хүмүүс магадгүй та
гадуур дотор айгуух явдаг, гадуур дотор айгуу танилцдаг гэдэг ч юм уу. Олон хүнтэй харилцдаг эсвэл гадуур айгуух ажил хийдэг гэдэг ч юм уу. Тэгээ олон хүнтэй харилцдаг ч гэж гарч ирж магадгүй. За одоо энэ таны байдал нэг юм уу вэ? За тэгчээд. За эдгэр картуудаас тун удахгүй одоо тань тохиолдох сайн зүйл юу вэ гэж анаа гэдэг чи. Тун. Тун удахгүй тань тохиолдох сайн зүйл юу вэ гэсэн чи. Нэг карт байх ёстой ч. Энэ. Сайн зүйл дээр юм гоё юм. Энэ хамгийн одоо очихул ачаал бүтлэг картна. Тэгэхээр энэ хоёр. За юу ч гэсэн энэ картаар ингээ арах юм бол одоо танд удахгүй нэг тийм юмыг шударгаар шийдэхтэй. Шударгаас гэдэг картахгүй justice те. Шударгаас одоо энэ нөхцөл байдал аажмаар таны талд айгүй одоо шударгаар шийдэгдэх ашигтай байх. Одоо таны зөв гэдэг ч юм уу. Зөв буруу яллах ялгах хууль ёсны одоо таны талд одоо зөв шийдвэр гарах гэх мэтлэн ямар нэгэн зүйл ингээд юу тэнцвэржээд ирж байгаа байхгүй яа ингээд ер нь элдв одоо сэтгэлийн хөөрөл мөл тийм давтагдахгүй яг юу зөв бэ те яг л хууль ёсороо те юу зөв бэ одоо тэрийг шийдэх шийдвүүлэх гэхдээ тэр нь одоо юу танд удахгүй болох одоо сайн зүйл болохоор зэрэг таны талд те шийдэх эсвэл та өөрөө ийм зүйл хийж магадгүй юм бэ нэг одоо юу гэдэг хүний ямар нэгэн хэрэгч юм ямар нэгэн одоо зүйлийг айгүй яг зөв шударга шийдэж одоо сануулж өгөх гэдэг ч юм уу те тий ямар нэгэн шударга яс ойрын үед одоо ялна гэдэг байхгүй тий энэ бол одоо тань тохиолдох сайн амтал та өөрөө хүмүүст одоо хүмүүс ч юм уусгүй бол ямар нэгэн зүйлийг шийдэх яг үнэн зөвөр шийдэж чадах шийдвэрлэх шийдэх нь арай л нэг олон үзэж болохоор би ингээд аяга олон талаас нь ингээд тайлбарлах гэдэг. Тийм тэрийг үүд ойлгоорой. Тийм. Тэгээ энэ хоёр карт яаг гарсан бэ гэхэлэр зэрэг ямар нэгэн одоо юу гэдэг нь хардал сэрдэлт ч юм уу тийм жоохон стресстэй байдал эсвэл тийм одоо аяга олон хэцүү одоо байдалд орсон хүмүүсийг ч юм уу нилийн өмнө нь агай олон зовлон үтсэн тиймэрхүү иймэрхүү зүйл мүлдэр та ингээд иймэрхүү зүйлийг ари үед шударгаар одоо таны талд шийдүүлнэ эсвэл та иймэрхүү зүйлийг өөрөө одоо юу гэдэг хүмүүст одоо шийдэж яг үн зүгээр ингэж тогтоож өгч чадна одоо тэрэндээ та айвах баярлна гэдэг юм те тиймэрхүү үйл явдал болж магадгүй гэсэн тэгээд харах юм бол хүнээр шийдэн шийдүүлнэ гэхээсээ та илүү өөрөө энэ хүн ба энэ хүн байгаад байгаа хгүй яг ингээд сэтгэл хөдлөл янз бүрийн юм давтахдаггүй яг л зөө ясаар нь та ингээд юм ингээд тэнцүүлээд шийдээд ийм шүү тийм шүү гэдэг ингээд яг шударгаар хүн тана иймэрхүү сайн зүйл болно гэсэн мэт зовслоор энэ жоохон хэцүү карт үү тэгснээр одоо танд одоо маш олон хүмүүс одоо юу гэдэг айгу ойртон таныг одоо тайран хүрээлэн заадаг. Алан хүмүүс таныг тайран хүрээлэх, танд баярлах. Тий. Тий, алан хүмүүс таныг хүрээлэх, танд баярлах тий. Тийм зүйл олж магадгүй. Тэнийг харах юм бол соданы нори гэж хэвгүй. Энийг харах юм бол тий. Танд одоо зөвлөх одоо таны жоо энэ байдал дээр нэлийн одоо зөвлөх танд сайн хандах хүмүүс айгүйх ингээд ойр тойронд чинь тэ одоо найс нөхдөд чинь гарч ирэх эсвэл та өөрөө гэсэн үг юм та өөрөө хүмүүст тэ одоо зөвлөх айгүй хүмүүс айгүй сайн хандах тэгээд ер нь ингээд тийм хүмүүс айгүй сайн одоо зөвлөгч болох тэ хүнд ал тийм туслах сайн үйл та өөрөө хийж магадгүй а тэгснээр танд ойр тойронд цагаа олон хүн цуглана гэсэн бай. Одоо хүн цуглаа танд одоо талархна гэдэг ч юм уу те.
Тэг ийм гоё үйл явдал болж магадгүй байх. Та хүний эмэгтэй зөв шударгаар шийдэж аа ингээд одоо бодитоор хэлж шийдэж өгснөөр. Тэгж л тайлагдаад байна да. За 2 дугаар баримт болох нь бол та өөртөө тулгарсан асуудлаа яг үнэн зөвөр шийдвэл чадна. Тэгснээр одоо таны тий ар тайранд чинь те одоо баяр хөөрөх хүмүүс одоо гарч ирнэ. Тэгээ танд бас зөвлөх туслах хүмүүс гарч ирж магадгүй. За ийм 2 вариантаар тайлээ. За За ямар ч байсан 2 өөр вариантаар тайллаа. Мөн одоо таны ард танд гоё болох гоё үйл явдал гэх юм бол одоо сайн үйл зүйл юу вэ гэх юм бол тийм ер нь бол нууцыг тайлах мэдхгүй зүйлээ мэдэх. Тийм. Харин үед бол та ямар нэгэн юмны нэг мэдхгүй байсан юм а мэдэх тийм нууцыг мэдэх ч юмсгүй бол нэг тиймэрхүү мэдхгүй байсан зүйлээ мэдэх тийм одоо таны хувьд айгүй сайн тийм зүйл болж магадгүй мэн амуу айгүй сайн холбоо эсвэл би одоо гэдэг чат ч юм уу эсвэл одоо утас ч юм уу одоо таньлуу айгүй сайн юу ирнэ гинэ одоо сайн сурагч юм тийм мэдээ те. За амирсан танд ойрын үед те иймэрхүү гоё үйл явдлууд алах юм байна. За тэгчээд танд ийм үйл явдал болохоос өмнө одоо өмнөх шинж тэмдэг нь юу вэ заа нэгдэв чи. Ийм үйл явдал болохоос өмнөх одоо шинж тэмдэг нь юу гэхээр зэрэг лаврс хайр дурлал томдох юм болов хий нэгэнтэй холбогдох те хайр дурлал томдох иймэрхүү үйл явдал болж магадгүй өмнөх шинж нь те эсвэл одоо тийм зүйл байхгүй гэсэн хүмүүс хам бол гинт л одоо ямар нэгэн зүйлд одоо санаа зовхоо болох хий нэгэнтэй айгуу сайн зохицол тэ зохицолтой болох тийм ямар нэгэн хоёр ч юм уу ямар нэгэн зүйлээс нэг зүйлийг сонгосны дараа ч юм уу тэ хоёр сонголтын өмнө та нэг зүйлийг сонгосны дараа энэ сайн үйл явдал болох эсвэл хин нэгэнтэй зохицол сайн болох ер нь л нэг тийм санаа зовхоо болох тэр үед тийм шинж тэмдэг гарч ирсний дараа одоо танд энэ сайн үйл тэ хүмүүс танд таныг тойрон хүрээлэх, баярлах, та хүмүүс зөвлөх, хүнд айгүй сайн зүйл хийж өг. Танд хүмүүс айгүй итгэдэг болох тий. Амуу одоо юу тий эсэргээрээ танд зөвлөх одоо сайн санаатай хүмүүс гарч ирэх тий. Хоёр тайранд чинь гоё хүмүүсээр хүрээлүүлэх, юм үн зүгээр шийдүүлэх тий. Ийм гоё үйл явдал болох нэ. За шинж тэмдэг нь юу байна? За тэгчээд За тэгээд одоо таны харсан даасан тэнгэрээс мессеж цаана хийдэцээ. Perfect. Зөвлөгөө болохоор зэрэг яг одоо юу гэдэг нь төгс тохиромжтой цаг үе чинь тий одоо ирцэн байна. Тий өөртөө итгэлтэйгээр тий өөртөө итгэлтэйгээр урагшлаараа тийм ер нь одоо ингээл жоохон азнаалч юм ингээл зай аваал ингээл завсарлаад тийм байгаад байвал тийм тэгхгүй байвал зүгээр шүү тийм одоо таны яг тийм ирчүүч эд нэмэгдэж байгаа тийм ер нь гэдээ ямар нэгэн зүйлийн одоо сүнслэг ертөнцид ч юм ямар нэгэн зүйлийн одоо хаалга нэгдэж байгаа яг тийм бүр ингээд перфект яг ингээд төс төгөл төр цаг үе чинь ирчээд ээ шүү таамо одоо үжилэх вэ гэхлээр зэрэг тийм тий одоо би болоогүй гэдэг ч юм уу тий та ингэж бодчихж магадгүй гэхдээ л тийм бишээ та бэлэн болсон гинэ яг одоо хэрэгтэй зөв цаг үе дээр явчихна одоо юм чи ингэ нэгдээд юм чи ингэдэ тий ирч хүч чи нэмэгдэж шүү одоо хийн шүү одоо яан шүү гэж хаач юм шиг нэг тийм яг төвс өдрөөр цагчин боллоо гинэ Зя ингээд одоо бүх картуудаа тайлбарласан байх гэж бодож байна. За энэ дээр нэг жоохон нэг бол юмаа шударгаасаар шийдүүлэх, нэг бол хүний юмыг тийм маш шударга зөөр шийдэх гэдэг ч юм уу, тийм хүнийг баярлуулах ч тийм эсвэл хүмүүс танд туслаж та баярлах. Нэг юм хоёр
юу варианттай тайллаа. Тэгэхээр зэрэг яг өөр өөртөө юу нөхцөл байдал тохируулаад тий сонсороо гэж бодож байна. Яг аль талд нь яах нь вэ тий? Орох нь уу? За ингээд өндөрлөе одоо намайг үтсэн. Одоо миний одоо бичлэг таараа таалагдсан бол лайк дараха бити мартаараа. Амуу үнэхээр сайхан сэтгэлтэй бүгд та намайг дэмжих хүсэлтэй хүмүүс ах юм бол эможи дараарай гэж хэсэ тий дандаа эможи дараарай гэж биэлдэг тий. Гэхдээ заавал дарах ёстой гэж шахаж шаардаж байгаа юм биш шүү тий. Угаасаа дарахгүйсэн ч болно. Тий тэгэхээр зэрэг энэ шудраг ёс гэдэг карт гарсан болохоор зэрэг та ийм жинлүүрийн эможи байвал дараарай. Тий жинлүүрийн эможи хэцүү ах л та тий. А хэрвээ жинлүүр алдахгүй бол нам гэсэн тий. Нам гэсэн эможи дарж болно. Нам жинлүүр нам аль нь ч яж болно. Хойлгийн ч дарсан байж болно. Жинлүүр нам гэсэн эможи дарах юм бол энэ 2 дугаар карт сонгосон бөгөөд намайг дэмжиж байгаа хүн байна гэд бол маш их баярлнаа тий. Одоо таны цаашдаа амьдралын сайн үйлч гэсэн ё зөгөн чинь гэж тийм бодо дараарай гэж хүсэе. Тийм гэхдээ заавал дарагч юм биш шүү. За ингээд өндөрлөе. Одоо намайг энэ хүртэл сонсон, намайг үргэлж дэмждэг одоо бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай. За ингээд хамгийн сүүлийн 3 дахь хартыг сонгосон юм ирэх лээ. Утгагүй тань тохиолдох сайн зүйлс юу вэ? Сайн зүйл юу вэ гэсэн ийм утгатай одоо л мэрхийж байгаа. За ингээд эхлээд одоо таны одоогийн байдал ямар хөө юм бэ гэдгийг эдгээр картуудаас тайлгаж чадчихээн. За нэгд чий. Дон. За. За одоогийн байдал болоо гой гой карт гарсан байна. Одоогийн байдал нилийн одоо таны төлөвлөж байснаар явж байгаа гэдэг ч юм уу. За ингэдэг чинь явж байгаа юм уу? Ал та одоо ажил төрлөгдөх хүн байх юм бол ажил төрөл дээр нэлийн чадварлаг тийм чадж байгаа гэдэг ч юм аа юу сайн байгаа ер нь яг туршлах та тийм бусдаа ч гэсэн тий одоо бус ч одоо таны нэлийн үнэлэл тий үнэлдэг гэдэг ч юм уу тий нэлийн тийм чадварлаг юм байдалтай ажил төрөл дээр зөвхөн ажил төрөл одоо гэлтгүү таны төлөвлөж байгаа тий яг байснаар ингээд одоо юу явж ин да гэж одоо тий та боддог ч юм уу тий иймэрхүү байдалтай байгаа тэгээд тэгээ дараагийнх нь болохоор зэрэг ер нь ал тийм та одоо нэг тийм эхлэх цаг дээр ирсэн юм шиг тийм одоо юмнууд нь бэлэн болсон тийм одоо бэлтгэл дууссан юмнууд ингээд урдаа ингээд за одоо ингээд ингээд за одоо миний одоо эхлэх үлдчихлээ гэдэг ч юм уу тийм юмны эхлэх цаг дээр ирсэн бэлтгэл дууссан тийм ер нь энэ хоёр карт ингээд харах юм бол хоёулаа нэг тийм бүтээлч нэг залуухан сэтгэлгээтэй ч юм уу та өөрөө залуу юм ч юм уу эсвэл залуухан сэтгэлгээтэй ч юм уу тийм өөртөө ихтгэлтэй айгу тийм бүтээлч байдалтай харагдчихэж байна. За тэгээд муу одоо хэдийн юм байгаа л чиг та хаяа бас юу яадаг ажиллах юм. Хаяа одоо өнгөрснөө бодож нилийн татгшаа ордог гэж магадгүй өнгөрснөө бодоод одоо нилийн татаад тэр үед би ингэдэг байж, энэ үед ингэдэг байж, тэр яасмал, энэ яасмал өнгөрсөн юм аа жоохон ингэдэг тий. Өнгөрсөн юм дээрээ жоохон фокуслах гэдэг юм аа. Ингэснээрээ та өөрийгөө бусдаас тусгаарлах ч юм уу, ингэж ганцаараа байх гээд байх ч юм уу тий. Тийм иймэрхүү үеч гэсэн танд одоо яг тийм байдаг юм шиг тийм гарсан байна. За тэгчээд тэгэд яг одоо таны амьдрал нэг юм нэг эргэжтэй хүн айгу чухал нөлөөтэй. Тий. Тэнийг бол яаж тайлж болно? Эрэгтэй хүн айгүй чухал нөлөөтэй байна. Гэж тайлээд хэчээд. Тэгэд та одоо болохоор зэрэг нэлийн одоо казуку гэртэй ч юм уу? Ямар нэгэн тийм хайрлах юмтай юм байна. Тийм. Одоо юу гэж хэлмээр юм бэ? Гэр одоо өхөөрддөг тий хайрладаг таныг бүр амар гоё болгодог одоо сэтгэл зүгэ чинь тий. Одоо таны гэрт чинь ч юм уу? Тийм зүйлэж тийм байж болох юм. Та тэр зүйлийг айгу
хөөрддөг, хайрладаг тий. Танд аягүй гоё тийм мэдрэмж авчирдаг. Тэмхүү зүйл танд одоо байж болох юм. Амуу одоо ер нь л аягүй чөлөөтэй байна гинэ тий. Тэр нь л таны байдал аягүй хөнгөн чөлөөтэй. Хаяа одоо ингээд удахгүй нэсгэж чам шигтэй барах тий. Нэг тиймэрхүү. Заа нэг тэгэж юм хөө одоо таны одоо өнөөгийн байдал чинь юм хөө энэ заа ингээд одоо танд тоодохгүй тохиолдох одоо сайн зүйлс юу вэ заа нэг дэцээ дон за юм гой карт гарсан байна. За энэ гурван карт ингээд аваад өгөх юм бол таны сэтгэл чинь нэлээ амархгүй байсан те. Яад үрдүнгийн бүр ингээл хүлээгээл хүртгээл яг л үрдүнэл чухал гээл тий. Одоо тэгжсэн ямар нэгэн зүйл тий яг үрдүнгийн л агуу хүлээгээл ингээл сэтгэл чинь нэлээ амархгүй нэг тийм таныг агуу тийм давчуулаад бис юу хэлтгэлээ тийм давчуулаад тий юу сэтгэл чинь ингээд амрахгүй байгаадсан тий үрдүнгийн зөвхөн ингээл хүлээгээд байсан юмны чинь үрдүн бол гарна гинэ. Тийм баярлах үзүүл болох юм байна. Тий. Тэнь үнэхээр тий айгу сайн амталтай баярлах. Айгу ингээл тий хүлээгээл хүлээгээл бүр яа болохгүй нэ гэдэг ч юм тий бүр ингээл тий толгой гэж гашлахад байсан зүйлийн одоо үрдэн бол гарнаа гэсэн байна. Тий. Үрдэн хүрн одоо өгсөж байсан зоригтой хүрн. Тий одоо энэ үртэлтэй одоо таны хийж байсан зүйлийн эцсийн үрдэн гарах ээ гэл тий. Эцсийн үрдэн гарах. Ер нь бол энэ карт бол happy end гэдэг карт тий. Happy end. Чи бүх юм аяг ингээд аяг гоёор болоод очиж байгаа хгүй. Энэ азралтаагаар тус багт шиг тий. Тий happy end. Утгагүй танд happy end тий болох юм байна. Тэгээд мөн одоо зоригтой одоо таны зоригтой хүрээ сэтгэл чинь ханах тий. Ийм аяг гоё зүйл болох юм байна. Тодохгүй тий. Тэгээд энэ дээр болохоор зэрэг тэгчээд бас юу гэдэг нь санхүүгийн хувьд ч нэг тийм доктортой болох ч юм шиг эсвэл тэр нь та нилээн энэ ага happy end болоо те зоригтой өртнөр нилээн амбицтай болж магадгүй юм. Аста би яг ингэн тэгин би юм л хастаа гэдэг ч юм те нилээн тийм амбиц ч өсөх амбицтай болох амбиц те одоо дотроос ч тэр юу ингээл те би заавал юм болох хэрэгтэй гэдэг ч юм юу ч гарч ирэх эсвэл нэг тийм мөнгө санхүүгийн ажилт ч юм уу тийм ч юм байж болох юм. Гэхдээ ямар ч юм ингээм амбицтай тийм нэлээ өсөх дотроос чинь тэр зүйл гарч ирэх гэх юмчлэн тиймэрхүү зүйл олж магадгүй юм байна. За. За ямар ч зам маш хамгийн гоё карт гарлаа гэж бодож байна тий. Happy end одоо зориг чи өөрөө хүссэн зүйл ч одоо хүссэн зүйл нь хүзүүгээр татна гэдэг шиг л иймэрхүү гоё үйл явдал болно гэж бодож байна. За тэгээд тэгснээр гэхүү одоо ингээд цааш нь ингээд явах юм бол 22 оноо мичиг аримас гэдэг картхгүй. Тэгэхээр зэрэг ер нь бол ингээд таны одоо цаашдын зам мөр айгаа та аль чимийг сонгоод одоо явж чадхаар тийм боломжтой болно гэнэ нэлийн одоо энэ юу гэж хэлэх вэ гэхээр зэрэг замд гарах хүсэл мөрөөдлийн замдаа гарах тий айгу олон олон зам байдаг гэдэг аахгүй тий тайлц зам байна явсан тий ер нь гэ таны хүсэл мөрөөдлөө одоо биелүүлэхийн тулд аль зам байна явсан бол одоо болно гэдэг ч юм уу тий ямар ч зэмэрхүүл явдал замд гарах хүсэл мөрөөдлийн замдаа гарах гэдэг нь юм хөөл явдлаж магадгүй хамуу. За өөрийн одоо замаар алхъя гэдэг юм картхгүй. Тингээ харах юм бол аав ээж нэгэд гуруула. Ингээ гэр бүлэр байгаа ч юм шиг те. Тин ари танд болохоор тий аав ээжэрэг өдөөл эсвэл аав ээж нь үр хүүхдээ өдөх гэдэг ч юм эсвэл нэг тийм үр хүүхдээ одоо үр хүүхдээ төгсөлтийн баяр маяг хийж өгөх юм болов төгсөлтийн баяр ч юм уу эсвэл та өөрөө төгсөх ч юм уу эсвэл ямар нэг гэр бүлэрээ одоо таны цаашдын зам мөрийг чинь нэлийн бэлгэсэн тэмэрхүү гоё үйл ажиллагаа болж магадгүй ч юм шиг юм карт байна.
За тэгэхэд мөн одоо энэ Omoe Comic Association гэдэг карт гоо. Тэгэхээр энэ болохоор зэрэг ер нь ингээд ямар нэгэн зүйлд хит автсан. Хит автагдсан. Эсвэл нэг бодолд автагдсан. Эсвэл ямар нэгэн одоо хит автагдсан тийм нөхцөл байдлаас гарах, дуусгах, төгсөл хийх, дуусгах, чөлөөт алах гэдэг байхгүй. Тийм гоё одоо тийм. Нэг юм заавал юм байх хэрэгтэй гэдэг чимээ. Заавал эсвэл нэг амар хит автагдсан одоо нөхцөл байдал хит автсан бодол тийм. Тий, тэрнээсээ бол ингээд сална гэдэг. Салах, төгсөлт хийх гэдэг. Эсвэл сурулаад төгсч юм болов уу? Ямар ч юм тиймэр хөрч зүйлэж магадгүй. Тий. Эсвэл хүүхд том болоод тийм ингээд сурулаад төгсөд явах гэдэг ч юм уу. Тий. За ингээд ямар тий ямар ч яссэн ихэд тийм автагцсан тиймэрхүү зүйлээсээ бол тий одоо салнаа, одоо дуусгнаа, төгсөлт хийнэ. Тэгээд айгу чөлөөтэй олноо. Тийм тийм дээр ингээд хөөхтэй үдчихэж байгаа ч юм шиг төгсөлтийн баяр хамт баярлаад хийж байгаа ч юм шигтэй хөөхтэн том болж байгаа ч юм шиг нэг юмрхүү карт байна. За мэрч ойр үед юм гоё зүйл болох юм аа. Мөн одоо ингээд арах юм бол тийм ойр үед танд болох сайн зүйл гэсэн чинь айгуу сайн мэдээ сураг ажиг дуулдах одоо мэдээ чаадтай утас ирэх. Тэр нь болохоор таныг олоо цааш та ирээдүүлүүч энэ нэлийн тийм мөрөөдүүлэх тиймэрхүү одоо сураг ажиг мэдээ тийм байж магадгүй мэн ийм зүйл. За ингээд өөрсдийнх нь нөхцөл байдлаа авцалдуулаад ингээд сонсон байх гэж бодож जैन. За ингээд энэ хоёр карт болохоос ийм гоё зүйл болохын өмнөх зүйл одоо өмнөх шинж тэмдэг нь юу вэ заа гэдэг чинь. Им одоо сайн зүйл ирэхийн өмнөх одоо шинж тэмдэг гэх юм бол за та ямар нэг юмд одоо бүх зүйл ингээ таны болсноор тий болохгүй байгаа юм шиг санагдах тий эргэлзэх хүссэн хариу ирэхгүй байх тий нэг жоохон гунигтаа ч юм шиг байх нэг тийм тий яг хүссэн юмдаа хүрч чадахгүй байгаа ч юм шиг хариу ирэхгүй байгаа ч юм шиг тийм эргэлзэх иймэрхүү байдалтай ингээл жоохон тиймэрхүү одоо сэтгэл зүйн тиймэрхүү болоод байх юм бол энэ одоо аюу гоё юм болох юм одоо шинж тэмдэг юм байна юм байна л да. За нэг тиймэрхүү за тэгээд одоо таны харсан таасан тэнгэрээс мессеж цаа нэг үзье. Дон. Оо баяр саксас гин амжилт гэсэн юм гоё карт гаргасан байна. Тэгэхээр зэрэг харсан таасан тэнгэрүүдээс танд болохоор зэрэг танд баяр хүргэе одоо танд баяр хүргэе. Та амжилтын зам дээр зогсож байна. Одоо ингээд сатараад саатад байх ямар ч шаардлага байхгүй тийм ингээд та тийм амжилт гэж бас тийм одоо таны амжилт гарах нэг ойрхон болцлоо амжилтын зам дээр зогсож байна тийм. Тэгээ та өөртөө илүү анхаарал тавиараа тийм та өөртөө анхаарал тэ өөргөө хайрлах тэ өөргөө анхаарал тавих нь одоо амжилтанд одоо хүрэхдээ чухал элемент юм аа гэсэн байна. Та амжилтанд хүрнэ гэсэн. За энэ одоо картиныг тайлбарлахад жоо хэцүү байна өөр. Саксас гэл ингээл дусчих болохоор зэрэг тэ. Ямар ч амжилтаа л гэж байна тэ. За ингээ баяр хүргэе. Гой картад гарсан байна. Тэг хамгийн сүүлд чинь 3 дахь карт сонгосон нэмэргийн ингэдэ өндөрлөөд хэр өнөхөр таарат таалагдсан бол электрохапти мартара аму одоо намайг дэмжих хүсэлтэй сайхан сэтгэлт хүмүүс байх юм бол би дандаа тийм хэлдэгтэй эможи дараарай гэж хүсэ. Таны аз хэмэр дэше өөдөө байг гэж өрөөгд одоо мэр гэсэн юм аас дараараа тэгм бол 3 дахь карт сонгосон бөгөөд намайг дэмжиж байгаа юм байна. Өөрийнхөө одоо цааш дээрээдэг одоо сайн нэр зөгөн жана гэж. Тэгэж батнаа тийм бас намайг дэмжиж надад одоо. Энэ надад урам зориг өгч юм гэсэн үг. За ингээд өндөрлөе үнэхээр намайг үргэлж дэмждэг миний бичлгүүдийг сонирхон үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Bye-bye.